Ховд аймгийн ард иргэдээ зуны адаг сарын балжин юмтай бэлэг цайн өдрийн мэндийг та бүндээ өргөн дэвшүүлж мэдчилье. Монгол улсын үндсэн хуулийн 59-р зүйлийн 1-д Монгол улсын засаг захиргааны нутаг дэвсгийн нэгжийн удирдлага нь нутгийн өөрөө удирдах ёсыг төрийн удирдлагатай холбоолох үндсэн дээр хэрэгжүүлнэ хэмээн заасан байдаг. Өөрөөр хэлбэл иргэдийн ашиг сонирхол хөндөгдсөн аливаа асуудлаар хуулийн хүрээнд хуралдаа хамтран зөвшөлдсөн хурлаараа шийдвэр гаргаулах замаар хамтран ажиллаж харилцан тодорхой үүрэг хүлээнэ гэсэн үг юм а. Энэ удаагийн хуралдаанаар харьяалах нутаг зэвсгэртэй хууль тогтоомж, засгийн газрын тогтоол шийдвэр, тухайн шатны хурлын шийдвэрийг хэрэгжүүлэх чиг үүрэг бүхий, төрийн удирдлагыг хэрэгжүүлэгч, аймгийн засаг даргад нэр дэвшүүлж өргөн мэдүүлэх тухай асуудлыг хилэлцэх онцгой бүрэн эрхээ хэрэгжүүлэхээр та бид энэ хуран зөвлөж нэгэн түүхэн хуралдаан хийж байгаагаараа онцлогтой байна. Та бидний бүрэн эрхийн хугацааныхаа багагүй хугацааг өнгөрөөлөө. Иймд 2022 он бол та бидний өмнө тавьсан хөгжлийн бодлого хамтдаа хэрэгжүүлэх аймгийн засаг даргын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт тусгагдсан зорилтуудаа бодит үр дүнд хүргэх хамгийн чухал ийм хугацаа юм аа. Бидний хийд хэрэгжүүлсэн ажлын эцсийн үр дүн нь иргэдэд хүрч эргээр мэдрэгдэх ёстой гэдгийг энд сануулхад илүүдэхгүй үзье. Та бүхэн хуралдаандаа олон ургэлж үзээр үзэл бодлоо уралдуулан идэв санаачлагтай ажил хэрэгцээр оролцохыг хүсье. Аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлын 8 дугаар хуралдааны үйл ажиллагаа нэгдсэнийг мэдгдийа. Хурлаар баталсан 6 дроптой 2 байнгын нэгээр явуулах ийм сандыг тав бүндээ оруулж байна. За тэгтээ холбоотой асуулт санд байна манай төлөөлөгч нарт. Байнгын нэгээр явуулах ийм сандыг оруулж байна. Асуулт байхгүй бол асуултаа таслах уу? За асуултаа сандыг гэсэн таслах гэсэн төлөөлөгч байна. За тэгтээ холбоотой асуулт таслагдлаа. Санал байна уу? За санал байхгүй саналаа таслах уу? За саналаа таслая гэсэн төлөөлөгчөд оройг санал таслагдлаа. За ингээд хуралдааны байнгын нэгээр явуулъя гэсэн сандыг дэмжиж байгаа байнгын нэгдүгээр төлөөлөгчөд гараа өргөнө. Татгалзаж байгаа төтгөлзөж байгаа хүн байна уу? Алга байна. За ингээд 100% саналаар өнөөдрийн хуралдааныг байнгын нэгдүгээр хурлын байнгын нэгээр явуулахар шийдвэрлэж байна. За одоо та бүхэндээ аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлын хуралдаан зарлах тухай аймгийн иргэдийн хурлын даргын захирамжийг танилцуулъя. Аймгийн иргэдийн хурлын даргын захирамж 2022 оны 8 дугаар сарын 19 А/2 хуралдаан зарлах тухай Монгол Улсын Засаг захиргааны нутаг дэвсгийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 46 дугаар зүйлийн 46-гийн 1, 46-гийн 2, 46-гийн 6, 48 дугаар зүйлийн 48-ын 3, 52 дугаар зүйлийн 52-ын 1-ийн 1, 64-р зүйлийн 64-ийн 4-р хэсгүүдийг тус тус үнэлсэн захирамжлах нь 1. Аймгийн иргэдийн төлөөлөгчийн хурлын 8 дугаар хуралдааныг 2022 оны 8 дугаар сарын 26-ны өдөр Ховд хот нутгийн удирдлагын ордны хуралдааны хэмжээнд хуралдуулж дараах асуудлуудыг хилцүүлсэвэ. Үүнд 1.1 аймгийн засаг даргад нэр дэвшүүлж өргөн мэдүүлэх тухай. 2. Хуралдаанаар хилцэх асуудлыг олон нийтэд мэдээлж хуралдааны бэлтгэл ажлыг хангаж ажиллахыг аймгийн иргэдийн хурлын нарийн бичгийн дараа сандаг сөрөнд үүрэг болох суга хурлын дарга гэсэн ийм одоо захирамж байна. Энэ захирамжийн дагуу бид хүмүүс өнөөдөр хуралдаанаа эхлүүлж байна. За одоо хуралдаанд хэлэлцэх асуудал дотоод жирэм үйлчлэх ажлын алуудыг таахимдээ танилцуулж батлуулъя. За юуны өмнө хэлэлцэх асуудлаа өнөөдөр батлана. Аймгийн өнөөдрийн 8 дугаар хуралдаанаар 1-р аймгийн засаг даргад нэр дэвшүүлж өргөн мэдүүлэх тухай асуудлыг хилцэнэ. За хилцэх асуудалтай холбоотой асуулт байна. Асуулт байхгүй бол асуултаа таслая гэсэн төлөвлөж гараа өргөнө. За асуулт таслахдаа санал байна. За бэлгэр сайхан төлөвлөгч санал. За өөр саналтай хүн байхгүй бол саналаа таслая гэсэн төлөвлөж гараа өргөнө. За бэлгэр сайхан төлөвлөгчөөр санал таслагдлаа.
Шимус орнотгийн өмчт аж ахуйн тооцоод үйлдвэрийн газарт сумдын одоо салбаруудыг өмчийг одоо нэгтгэх асуудлыг мөн одоо хилсэн шийдвэрж өгөхийг та бүхэн хүсэж байна. Ийм хоёр сар үндсэн хоёр сарыг оруулж байна. За. Ховд аймгийн иргэдийн төлөөлөгчдөд хүрлийн 8 дугаар уралдаанд хүрэлцэн ирсэн нийт хурлын төлөөлөгчд замаа урилгаар оролцож байгаа болон бус төс төлөөлөгчдийн за энэ өдрийн мэндийг мэдээ. За Монгол Ардын намын за Ховд аймгийн иргэдийн төлөөлөгч дах одоо бүлгийн уралдааны тогтоолыг одоо тав хүнд танилцуулъя. За Ховд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн уралдах Монгол Ардын намын бүлгийн тогтоол за 2022 оны 8 сарын 25-ны өдөр дугаар 10 Ховдод. За нэр дэвшүүлэх тухай. Монгол Ардын намын үндсэн дүрмийн 15-ын дугаар зүйлийн 15-2 дахь заалт Монгол Ардын намын өдөр зөвлөлийн 2022 оны 8 сарын 25-ны өдрийн Б дараа 29-д тогтоол. За Ховд аймгийн Монгол Ардын намын хорон гэргүүлэгчдийн хурлын 2022 оны 8 сарын 25-ны өдрийн 17-д тогтоолыг тус тус үндэслэн Ховд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлах Монгол Ардын намын бүлгийн хурлаас тогтоох нь аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлах Монгол Ардын намын бүлгийн хурлаас Монгол Ардын намын баг хурлын гишүүн Инхо Төвхтө Болормаг за төлөөлөгчдийн 100% сандар дэмжсэн тул Ховд аймгийн засаг даргад нэр дэвшүүлсүгээ за Монгол Ардын намын бүлгийн дарга гишүүнлсэн за ийм тогтоол байна. За ингээд за Инхо Төвхтө Болормаг та бүхнийг одоо дэмжиж сонгож өгөх юм үсэ. А нийт хүмүүст одоо энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За би нэг намын бодлого сөрөөд ч юм уу бусдынхаа хэрэгээ шиг өндөх гээд байгаа асуудал биш. А нэр дэвшүүлэх хүн маань бол тодорхой байгаа. Ер нь бас Ховд аймгийн засаг даргын одоо албан тушаалаас буусан энэ зүйлтэй холбоотой бас яг энэтэй холбоод байгаа ч зүйл биш. Бид нэгэн төрхтэй урлаараа дараач байгаа үнийг сонгох болсон бол бас энэ төлөөллийнхээ зарчмыг барья. Ардчлалын энэ үнэт зүйлийг бас хайж болохгүй баха. Тэгэл одоо Ховд аймгийн нийт иргэдийн хүсэл зорилго бас энэ дээр байгаа баг. Энүүгээр дайландуулж одоо намын бодлого сөрсөн энэ төр гэж юм барих гэж бол үгүй баха. Энэ бол зүгээр намжлын гамбад. Ховд аймгийн Аршаан төгийн төлөөлөл бол одоо миний хувийн үзэл бодол юм шүү. Хүлэн зөвшөөрөхгүй байж болно. Надаас бусдын санал өгч болно. Энэ бол ардчлалын үнэт зарчим учраас би Ховд аймгийн засаг даргын орлогчоор ажиллаж байгаа дэлгэр сайхны бол одоо нэр дэвшүүлж байна. Би одоо саналаа өгөх та бүхний асуудал би бол нэр дэвшүүлэх юм саналтай байна. Энэ үед одоо саналаа Тэг дэлгэр сайхан. Тэ. Энэ үед одоо санал оруулалтанд оролцсон. Санал оруулалтанд оролцсон шүү дээ. Ирэхээ гадаг. Thank you.